Таны амьдралыг эрс сайжруулахад хэрэгцээ хэцүү ч гэсэн таван үнэн энд байна. Нэгдүгээрт нь таны сошиал медиа донтолт улам л ихсэж, улам л дордох болно. Илүү их хэрэглэх үрд илүү их хэрэглэх хэрэгцээг та мэдэрнэ. Тиймээс тохируулж сур. Хоёрдугаарт нь амжилттай хүмүүс байнга урам зоригийн видео, бүтээмжийн видео үзээд суудаггүй. Та аль хэдийн мэддэг зүйлсээ зүгээр л хэрэгжүүл. Гуравдугаарт нь хэт төлөв судлаа гээд ажил чинь хийгдэхгүй. Энэ нь хэт судлах донтолтыг бий болгоно. Тэгэхээр боддоор хийж эхэл. Дөрөвдүгээрт нь завгүй байна гэдэг бол айж үе зүйлсийг хийхгүй байхад сайхан шалтгаан болдог. Үүнийг мэдрээд эхлэх үедээ ойлгоод зас. Тавдугаарт нь хэрвээ та эхлээд өөрөө өөртөө туслахгүй бол хэн ч танд туслахгүй. Эхлээд өөртөө тусал. Тэгэх юм бол хүмүүс танд туслах болно.